Хүн төрөлхтний түүхийн хүйтэн халуун урсгал, гүн их бодлой гүрмэл нангийн дурсгал, алдар дархан Монгол хоо арвижан утгатайла. Арвый хөтте хоритти зонжилнуде олзор дээр байгальд ала шадархини тугудар хулго тэхэн байдал тогтаангаха. 1901 оны апрелийн 23-нда хаанта ород гүрэн шинэ хууль баталхананга өндөһөр бурядудай анхны засаг усадхажа ОХД-ийн захиргаан тогтоогоод бүхий хэрэг ород. Манайхан имҥажи сирин үлдэнэхэнд ханаруулхад нарту канакацин гайз ханаруулхад нулдивсав сэрмэг гүнзэн гүнзэ таргацин унтай тачижээ. Орны нада нэлээн доод давхаргаатар хогдог явдалд самаандаанд нимгаандо хулиридо бол аваадо хулиридо бол ада хорал хоримдо хулиридо бол тар аюнтай таргацин татижээ. А өмнө явкан унтай биш. түр уланын таргацин дирамэсин биш. О нами кукон улачанта. таржибими абдо би хулижод. Морин огужан абдо битэтижон амориндо угуридо итэч ог хулиридо итэч онта тар опшонта. О. Тэр Тэр номын бүтээлчсэн учраас тэр номын ном шатахад кэдүгүйг кэдэ шүү юм. Ямар Эрк күнэн толгон яс. Толгойн ясаар гэх. Тэр ямар күнэ толгойн яс ямар ч хамаагүй ямар ч хүн хамаа. Ямар ч аргана ямар ч толгой авна. А ямар ч хүн толгой авна. Аа. Тэр оршуулсан күнэ толгойн ясаа аваад тэгээд ийм эркэ эркэ гинэ. За энэ кэдүш эрктэй эрк. 108. Дамбар байна уу? Дамбар байна. Дамбар. Тэр үзэж болно уу? Болно болно. Дуудахна хой төвдахад уул дээр гарчирна. Хойчид хойган өвстэ болон устай газар тугадудна. Энэ хойчид сайн зоригтой. Тэр нэг сам нэг чон нэг бичгэн хойгийг барьж явахна. Чон бичгэн хойгийг идэхээс өмнө хойчид энэ чоног алчихлаа. Түнээсэр нь хойнмэсгэн тугаад явждлаа. Наран буухтуу хойчид хойган тугаад нэг болгоомжтой газарт авчтаад хонно. 婆娘那就到处人了。你是婆娘嘛，台阶上的掌柜的，婆娘那就是啊，你路上都别是个这啊，路上都是给干，哎，你不让这就是婆娘上台阶了，哈拉上大拉上，那个非常那个开心个了，非常那个应该的那个嘛。你这个从哪个就是给你这个可能你把那种那个可能你把这种啊，给你可能嘛是一种啊，你可能出哪年先出哪年了，出哪年了可，跟财政的可能嘛那一块，你在我上真的是好那当了是。可能他那个哪来开那个。 Нэр алдар нэр. Нэр. Таны нэр. Мөн гүн камин гэдэг бэ. Шар ёгор нэр. Шар Цагдаансаран. Чагдарсаран. Аа.. Таны ёогоор нэр. Мөр нэр жомаа мэдэх такси. А ёогоор нэр. Ор ёгоор жомаа мэдэх. Аа. Ёогоор нэр байна уу? Энэ ёгоор нэр үгүй. Үгүй. Нэг 3 3. Нэг 2 3 4 5. 6 6 7 8 9 10. 11. یا مولا علی. یا مولا علی، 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 یا مولا علی. بازم به سلامت آمدم، سر تا به قدم بر احترامت آمدم، سر تا به قدم بر احترامت آمدم. یا مولا علی، خسته خسته ام، دور از همه کس دل شکسته ام، دور از همه کس دل شکسته ام. یا مولا علی، مردان را نشرمان، رخ از جانبی مردا برمگردان، رخ از جانبی مردا برمگردان. Одоо би Монгол улсаас манай чагаан сарын энэ нард хүрэлцэн ирсэн эрхэм жүжигчдийн өрөөнд ирээд байгаа юм. Ингээд өвөр монголчуудынхаа өмнөөс Монгол улсын эрхэм жүжигчдэд сар шинийн сайхан мэндийг хүргье. Сайн байцгаана уу? Сайн ирцгээв үү та нар? За, сайн байцгаана. Сайн сууцгааж байв уу? Ингээд энэ удаа чагаан сарын найраар бас Монгол улсын хөгжмийн зохиолч Балгажав гуай Монгол улсын их олон урлагчдын хамт энд ирсэн байна. Ингээд Балгажав гуай хөгжимчдөд зориулж юу хэлэх юм самбал? За, ингээд одон телевизийн урилгаар өнөөдрийн энэ цагаан сарын энэ сайхан бэлэг тэмдэглэлтэй үзэсгэлэнт оролцож байгаадаа их баяртай байна. Ингээд хүрэлцэн ирсэн зочдынхоо өмнөөс, одоо урлаг соёлынхоо төлөөлөгчдийн өмнөөс, телевизийнхээ хамт олонны өмнөөс хамт одоо олон салбараас хүмүүс ирсэн байгаа. Тэгээд Улаанбаатар телевизийнхээ үзэгчдийн өмнөөс, Монголынхаа ард түмний өмнөөс, өвөр Монголынхаа нийт үзэгчдэдээ одоо ирж байгаа алтан гахай жилдээ эрүүл энх аз жаргалтай байхын өлзийтэй сайхан ерөөлийг өргөн дэвшүүлье. А манай Монгол улс Өвөр Монгол ахан дүүсийн харилцаа сүүлийн үед улам бүр өргөжин дэлгэрч байгааг олон зүйлээр баталж болох байхаа гэж би бодож байна. Хамгийн наад талын жишээ хэлэхэд одоо Монгол улсын иргэд маань Өвөр Монголын радио, телевизээс мэдээлэл авах их дуртай байдаг. Телевиз үзэгч сонсогчд маань улам бүр олширч байгаа. За мөн энэ өвөр монголчууд та бүхний энэ сар шинийн сайхан баярт зориулж манай Монгол улсын урлаг соёлын олон алдартангууд энд хүрэлцэн ирээд байгаа ая дууны эгшгээ өргөхөөр энэ бол мэдээж манай хоёр талын одоо урлаг соёлын харилцаа улам батжиж байгаагийн бас нэг илэрхийлэл болов уу гэж би бодож байна. За, эрхэм үзэгчид та бүхэн наран мэт мандаж яв, намсрай мэт баян яваа. Хөхөм анхан тэнгэрийг эзэглэнхэн төрлөө би. Хөмсгөн сарны аялах алсын алас тойрогт, холын хоёр одны тохиох бяцхан чөлөөнд, хоёр нүдний үцүүрт цэнхэрлэх төдий тэртээд хөхөм анхан тэнгэрийг эзэгнэнхэн төрлөө би. Саст цагаан уулыг эцэг нинхэн төрлөө би. Цан хүүрэг савсаж үүлс ороо хориглоод. Цасан ширхэг царцаж мөс болох халилд. Царгиа хүйтэн өвөлд сарлагийн бух дошсон цаст цагаан уулыг эцэг нинхэн төрлөө би. Онгон цэнхэр талыг эцэг нинхэн төрлөө би. Оргис саарал зэрэглээ нь хавар сүүмэлзэх хөндийд орсон буурын шүд өвөл хангиних хоолойд үлгэрийн мөрийг өдий хүртэл хадгалсан онгон цэнхэр талыг эцэг нинхэн төрлөө би. Мөрөн голын усыг эцэг нинхэн төрлөө би. Мөнгөн сарны сүүдэр толиорон хөвөх долгионд миний өвөг дээдсийн морин туурайнд наалдсан хүний нутгийн шороог ариун усаараа угаасан мөрөн голын усыг эцэг нинхэн төрлөө би. Зээгэлсэн шар толгодын алтан хормойгоор хаягаан гоёдгоо. Тийм ээ. Би Монгол орон гоёдог. Айрганд нь ардын дуусан хүрээр нь ханан гоёдог. Аяганд нь үдийн нар далбилцсан өвгөдөөрөн хоймрон гоёдог. Хаврын тэргүүн сарын шинийн нэгэнд аштын бэлгээр гоёдог. Намрын дунд сарын 17-нд амаргийн харцаар гоёдог. Би Монгол орон гоёдог. Ширгэшгүй хэрлэнгийнхэн усыг нар зөв бүсэлж гоёдог. Шилгэшгүй нутгийнхаа уулсыг нас зөв түшиж гоёдог. Би Монгол орон гоёдог. Морь дэргэсэн наадмын дурдан тоосорон дээлэн гоёдог. Монгол гэсэн 6 үсэгтэй бурхан нэрээр нь дэлхийд гоёдог. Би Монгол орон гоёдог. Алган дотор өвчгөн цагаан жил удашчхад ангайхай гардаг болов гэж томоогүй нас минь үнэмшиж аргал түүхтэй хүртэл саврын хумснаас өмөөрөн алтан ширийг хэн чулууг шувууны амиар хайрласан. Аргалын чиний уул байлаач зулайдан мэргэц залбирна эх орон минь. Алгын чинийхэн нутагтай гэвч заяа өмнө гэж тайтгарна эх орон минь. Буйран чинийхэн улс байвал цөхөрч суугаад жаргана. Бүрэн эрхт Монгол минь байхад сүүгээ өргөөд залбирна.